Засгийн газрын сайт нар иргэдийн гомдол мэдээллийг хүлээж авдаг 11-11 дэх ажиллаж асуудлыг шийдвэрлэж эхэлсэн. За өнөөдөр боловсрол шинжилгээ ухааны сайт энх хамглан уг төвд ажиллаж иргэдтэй уулзлаа. Боловсрол шинжилгээ ухааны салбарт тулгумдсан олон асуудал байгааг иргэд онцолж байна. Жишээлбэл энэ бол Төв аймгийн Лүн сумын цэцэрлэгийн барилга. Хизээмүдгүй нурж унахад бэлэн багш нар өөрсдийн халааснаас мөнгө гаргаж засварлагч төдийлэн амжилт олдоггүй. Иймд Лүн сумын цэцэрлэгийн эрхлэгч салбарын сайдтай асуудлаа ярихаар ирсэн. 21 сарын 11-ний хичээлийн жил ашиглалтанд орохоор 150 хүүхдийн цэцэрлэгийн барилга эхлээд суурь тавьсан. Залуугаар цэцэрлэгийн өрлөгийн ажил ерөнхийдөө дуусаад одоо хаалга, цонх, дээвэр зэрэг ажлууд нэмжлийн төсөвтэй хийгдээ дуусчаа. А энэ намар ашиглалтанд орох одоо нөгөө бусад инженерийн дотоод гадаа шугам сүлжээ, тагчдын бус ажлыг 903 орчим сая төгрөний зардал нь бол одоо яг тутагдаад энэ ажил маань хойш цэцэрлэг маань ингээд ашиглалтанд орохгүй нэг жил хойш болоод байна. За энэний хор уршиг юу вэ гэвэл дангуудын одоо хам шал мөөгөн цэрдэг за маш шүглийн цагтал маш их дулаан алдагдaltaй. Ингээд хүүхдэд хүлээн авахд маш их суралтын үйл ажиллагаа явуулах боломжгүйгээд мэрэгжлийн хяналтын газрын одоо дүгнэлт гарсан байгаа. Том утгагүй эсэлтийн ерхий шалгалт болно. Гэвч зарим ихтэй сургуулийн эсэлтийн журам тодорхойгүй. Мөн сурч боловсрохчийн хүсэлтэйч сургалтын төлбөр тэтгэлэг тулгамдсан асуудал болсон хүүхдүүдийн эцэг эхчүүд энд ирснээс гадна хүүхдийн сурч боловсрох эрхэн зөрчсөн зэрэг олон асуудлыг эргэж ярьлаа. Ахын маань одоо 9-12 хүртэл онц сурдаг. Одоо 10 гэрийнх нь амьдрал нь бол жоохон хэцүү байгаа учраас тэр хүүхдэд одоо тэтгэлэг олдох арга тал байна уу гэсэн саналаа л иржээ. Тэр би сайдад юу хандах гэдэг юм хэрэг. За энэ хуучны түүхүү уламжлалт 10 сургууль байна. Энэ 10 сургуулийнхаа энэ ядаж энэ 10 сургуулийнхаа эсэлтийн журмыг тодорхой болгоод хоёрдугаар хяналтын тоогоо тодорхой болгоод өгөөч. Хоёрт дараагийн нэг асуудал байна. Тэр боловсролын үнэлгээний төв дээр нөгөө олон улсын шалгалтууд байгаа шүү дээ. ECT TOEFL гэдэг. Тэр шалгалтуудыг шууд тооцсон гэж байгаа. Тэр яаж тооцсон юм? Одоо боловсролын үнэлгээний төв конкурсын дараа бол ингээд оноонуудыг листээр гаргадаг. Тэр листэн дундаа анханаас нь оруулах юм уу? Эсвэл дараад нь бүөө бас маргаан болох юм уу? Манай улсад 140 мянган гаруй иргэн тоон гарын үсэгтэй болсон. Өөрөөр хэлбэл төрийн имэйл хаягтай болж эхэлсэн гэсэн үг. Иргэд тоон гарын үсэг авснаар төр иргэнтэй шууд харьцах хаягтай болж байна. Иймд иргэд цаашид заавал 1111 дугаарт холбогдож санал хүсэлтээ хэлэхгүйгээр имэйлэр дамжуулж болохыг боловсрол шинжилгээ ухааны сайд онцоллоо. Гол нь бидний нэг сул тал бол энэ улсын хурлаас батлагдж байгаа хууль, за засгийн газраас одоо гарч байгаа энэ тогтоол шийдвэрийн талаар ингээд ийм ойлголт мэдээллүүд бас их муу байдаг юм байна. За энэ бол ус бидний сул тал болов гэж бодож байгаа бол нэгд яавал одоо энэ хэрэгжих хууль тогтоомжийн хэрэгжилтийн талаар илүү их тийм мэдээллүүдийг ойлголтуудыг өгөх ёстой вэ гэдэг нэг юм зөв хуулиудыг гаргах ёстой юм байна. Магадгүй одоо иргэдийн өнөөдрийн хэрэглээд өдөр тутам сурцсан одоо энэ фэйсбүүкийн хаягаар байдаг юм уу тийм энэ шийдлүүдийг их зөв олох ёстой гэж бодож байгаа. Иргэдийг сонсох 11-11 төвд оны ихний 2 дугаар үлрэлийн байдлаар нийт 201,667 санал хүсэлт бүртгэгджээ. Нийслэлийн засаг даргын тамгын газар, эрүүл мэндийн яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, зам тээврийн яамд иргэдээс хамгийн их санал хүсэлт ирсэн байна.